Сурагч та цахим ангидаа хэрхэн нэвтрэх вэ? Мэдлээ цахим сургууль нь 2025-аас 2026 оны хичээлийн жилд Google Classroom-ээр хичээллэх учраас ахлах ангийн сурагч та өөрийн хичээлд ашиглах төхөөрөмжөндөө Google Chrome, Google Classroom, Google Meet ашиглан цахим хичээлдээ хамрагдаарай. Google Chrome вэб хөтөч суулгах. Дурын вэб хөтөчийн хаягийн мөр дээр Google Chrome гэж бичин хайлт хийнэ. Хайлтын үр дүнд гарч ирсэн цонх дээр Download Chrome дээр дарж татах үйл явцыг эхлүүлнэ. Баруун дээд хэсэгт та Chrome Setup Exe дээр дарснаар суулгах үйл явц эхэлнэ. Google Chrome-д нэвтрэх заавар. Цахим хичээлд сурагч та өөрийн @mois.mn хаягаар нэвтэрч орох ёстойг анхаарна уу? Google Chrome хөтөчийг суулгаж дуусахад дараах цонх гарч ирэх бөгөөд @mois.mn хаягаараа нэвтрэхийн тулд Add товчон дээр дарна. Нэвтрэх хаяг нууц үгээ анги удирдсан багшаасаа @mois.edu.mn-ээр төгссөн нэвтрэх нэр болон нууц үгийг авч нэвтрэнэ. Нууц үг шинэчлэх. Системд нэвтрэх явцад нууц үгээ солих алхам гарч ирдэг. Энэ нь таны аюулгүй байдлыг хангаж, системд дахин нэвтрэх явцад нууц үгээ мартахгүй байх, мэдээллийн аюулгүй байдлыг тань хамгаалах алхам юм. Google Chrome хайлтын системийг ашиглан Google Classroom аппликейшинд нэвтрэн цахим хичээлдээ хамрагдаарай.